Ерөнхий сайд учрал газрын тус боловсруулах үйлдвэрийг 2028 онд багтаан ашиглалтанд оруулах үүрэг өгчээ. Сайн байцгаана үзэгчдээ, мэдээ эхэлж байна. Студид хөтлөгч Цэрэн лам ажиллаж байна. Анхаарлаа хандуулна уу. COP17-гийн ногоон бүсэд цөлжилттэй тэмцэх санал санаачлагыг сонсохын зэрэгцээ таньж мэдэж амарч тухлах боломжтой. Багшин дээдийн нөхөн гарцыг босоо Монгол бичиг болон яруу найргийн сор бүтээлээр чимж өөрчилжээ. Хүүхдийн дуу хоолой санал санаачлагыг засгийн газар бодлого шийдвэртэй тусган хэрэгжүүлэхийн төлөө ажиллана. Ногоон дата төв байгуулах хууль эрх зүйн орчныг хэлэлцлээ. Улаанбаатар хотод мах төмсний үн буурсан бол орон нутагт гурил элсэн чихэр цагаан будаа АИ-92 авто бензин дизель түвшний үн нэмэгдсэн байна. Америк нэгдсэн улсын доллар, евро мөнгөний тэмдэгт бүгд найрамдагтад ардуулсан юан өнгөрсөн сараас чангарч Оросын албаны улсын рубль суларчээ. COP17-гийн ногоон бүс энгийн иргэд зочид төлөөлөгчдөр дүүрэн байна. Энд дуу хөгжим цангинж, уран тансаг бүжиг зэргийг үзэн баясаж, хурлын заланд илтгэл хэлэлцүүлж, 6 твийн зочид гişидтэй хүмүүс санал бодлоос чөлөөтэй солилцож байна. Энд байгаа бүх хүмүүс нэгэн зүйлд бүгд төвлөрсөн харагдана. Глобал телевизийг үзэж байгаа үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид COP17-гийн ногоон бүст хүрэлцээр яднаа. Тэгэхээр энд одоо та бүднийг үзэж болох сонирхолтой сайхан юм юу байна вэ? Үүнийг бид үзүүлэхэд бэлэн болооднаа. Бүгд хамтдаа явцгаая. Дэлхийд даяар нүүрлээд байгаа ган ачиг цөлжилт дэлхийн дулааралтай тэмцэх асуудлыг хилцэж байгаа COP17-гийн ногоон бүсэд өссөн хүн болгон хүрэлцэн ирж санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломж дүүрэн байна. Нэвтрэхэд ч амархан бүртгэлийн хэсэгт иргэний үнэмлэх эсвэл Монголиа дахь бүртгэлээ харуулгаад л чөлөөтэй нэвтэрч болно. Ногоон бүсийн баруунаа байрлах том масарт хотын дарга хэвлэлийнхэнд 150 Улаанбаатарын цаг уулзалтын цагаараа уулзаж байхдаа таарлаа. Энэ насарт аж ахуй нэгж хувь хүмүүс байрлаж цөлжилттэй тэмцэх талаар хийсэн ажлаа танилцуулан өөрсдийн боловсруулсан төслийг бусдтай хуваалцаж байна. Тухайлбал Өмнөгөө аймгийн байгаль орчны газар Номгон сангийн далай төрийн бас байгууллагатай хамтран 8 төсөл танилцуулахаар иржээ. Өмнөгөө аймгийн 15 сум 500 га газар тус бүр 500 га газар заг мод тарихын төсөл танилцуулж байна. За хоёр дахь нь Өмнөгөө аймгийн Зэрлэг аймтан Ховцон аймтдыг нутагшуулах, үржүүлэх, судлах тийм агро парк барьж байна. За энэ төслөө танилцуулж байна. За гурав дахь нь болохоор хөв цөөрмийн төслөөр оролцож байна. За мөн Номгон сангийн далаагаас болохоор Өмнөгөө аймгийн 20 га талбай дээр Батмөх даян хаан Мандахай цэцэн хатны цэцэрлэг түрээлийн байгуулахаар ажиллаж байна. Энэ төслөө мөн танилцуулж байна. Хушин мод болвол 25-аас 30 жилийн дараа яг бидний гар дээр ирдэг чүнгийг өгдөг буюу жимсээ 30 жилийн дараа өгдөг. Тэгэхээр бид нар яг одооноос нөгөө хуш модоо тарихгүй болвол манай модны одоо нөөц маань бас шинэ одоо жинзээ үеийн ирчтэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бид нар энэ удаагийнхаа төслөөрөө хушин ойгоо хэрхэн хамгаалах уу, ойгоо хэрхэн нөхөн сэргээх үү, ойтойгоо хуш модтойгоо хэрхэн зөв харьцах уу гэдэг чиглэлээр төлөвлөгөө ажиллаж энэхүү төслөөрөө оролцож байгаа. Тэгэхээр эдгээр энэ шорж үзээ. Энд бол одоо хүүхдийн байгууллага энэ төлөөлөл ирсэн. Өөрсдийн төсөл санаачлага танилцуулах гэж байна. Хамт орж ямар төсөл дэвшүүлж байгаа, ямар санаачлал гаргаж байгааг сонирхшоо. Самбано. Самбано. Good Neighbors, World Vision, Save the Children гэсэн гурван байгууллага маань хүүхдийн залуу хүүхдүүдийн дуу хоолойг эхлэхдээ ээлтэй байхаар зориулан хүргэж байгаа юм одоо нөлөөллийн юм байна. За өнөөдөр бид нар интерактив дэй өдрөөрөө бид нар джинс материалуудыг джинс бол хөрсөнд хэдэн мянган жил ингээ удаан байдаг. За тэгвэл энэ хөрсний бохирдол үүсгэж байгаа энэ материалаар бид нар өнөөдөр юу хийж байна вэ гэхээр хүүхдүүд маань юу хийж байна вэ гэхээр жижигхэн сүвнэрийн гар улсын зүйлсүүд энийг хөрсний бохирдол үүсгэж хаяхаас илүүтэйгээр одоо бэлэг дурсгалын зүйлс болгож хүмүүс бэлэглэх нь өөрөө хамгийн зөв ихтлэгтэй зөв сонголт байна. Нэгдсэн үндэсний байгууллагын Даян дэлхийн байгаль орчны сан 130 гаруй улсад үйл ажиллагаа явуулж байна. Манай улсад 20 гаруй жил болжээ. Энэ хугацаанд нийт 6 сая Америк долларын жижиг төслүүдийг санхүүжүүлсэн байна. Өнөөдөр бид иргэний нийгмийн байгууллагуудад дэмжин төсөл хөтөлбөрүүдийн судлахаар хүрэлцээр ядна. COP17-гийн хүрээнд Nomadic Challenge буюу цөлжилттэй тэмцэх шин техник, технологийн уралдааныг оюутан залуусын дунд зарлжээ. Уралдаанд 3 дугаар байр эзэлсэн багийнхантай уулзан ямар бүтээлээр оролцсныг сонирхлоо. Канистр фильтр гэдэг бүтээл хийсэн байгаа. Тэгээ канистр фильтр маань болохоор канистрынхаа аман дээр фильтрээ байрлуулад
Тэгээд худгаас ус юм уу одоо ямар нэгэн усыг тэр канистрынхаа фильтрлөө ингээд хийнгүүт тэр нь ингээд шүүгтэй шууд гарч ирнэ гэсэн үг. Үнийн хувьд ялгаатай. Дээрэс нь авч явхад авсаархан их жижиг юм байна. Тэгээд дээрэс нь одоо шүүлтүрнүүд чинь электрон шаарддаг штэ. Манай шүүлтүр бол электрон шаарддаггүй. Дотроо юу ордог вэ гэхээр zeolite ордог. Тэгээд activated carbon. Тэгээд мембран шүүлтүр ордог байгаа. Тийм. Тэгэхээр хэрэглэх хугацааны хэрэг. Тэр одоо хичтэй канистр сольж. Ер нь бол нэг шүүлтүрийг жил хэрэглэж болно. Тэд Хинтээ аймгийн Батнуурб суманд ажиллаж судалгаа хийж энэхүү бүтээлийг санаачлан хийжээ. COP17-гийн ногоон бүсийн нэг өдөр ин өрнөж байна. Үзэг харах зүйлэгтэй 6 твийн иргэд чуулан байгаа энэ бүсэд үзэгч таныг очиж үзэж харж үзэл бодлоо илэрхийлэхийг Ice Global телевизээс уриалж байна. Волонтер Монголиа төрийн бас байгууллагын эхлүүлсэн Цэмбэр Улаанбаатар аяны хүрээнд багшийн дээдийн нөхөн гарцыг сэргээн засварлаж хүлээлт өглөө. За өдөр дунджаар 4000 гаруй хүн дамжин өнгөрдөг энэ гарцыг тус сайн дурын нэгдлийнхний санаачлагаар хөрөнгө босгож инхүү шинжилсэн байна. За өмнө тэд Олимпийн гүр, Төв номын сангийн гаднах талбай болон Сүхбаатарын талбайг угааж цэвэрлэж нийгэмд хувь нэмрээ оруулж байсан юм а. Монгол улсын боловсролын их сургуулийн урд буюу олонний нэрлэлт заншснаар багшийн дээдийн автобусны буудлын хажууг нөхөн гарцыг засаж шинжлэх, хөнгө үзэмжийг сайжруулах ажил өнгөрсөн 5 дугаар сарын 9-нд эхэлжээ. Тус нөхөн гарц ашиглалтанд ороод 17 жил болсон ч өнөө хүртэл урсгал засвар хийгээгүйгээс тааз нь элэгдэж, хан нь хараалын болон ёс бус үг хэллэгээр дүүрсэн байжээ. Харин Волонтер Монголиа байгууллагын 20 орчим залуус нэгдэн уг нөхөн гарцыг угааж цэвэрлэн шинээр гэрэлтүүлэх хяналтын камер суйрлуулж таазыг цагаан өнгөөр бодсон байна. Шинжлэх явц үүгээр дууссангүй хананд нь Монголын утга зохиолын нэрт яруу найрагчдын хөрөг зургийг тэдний алдарт шүлгүүдийн хамтаар үндэсний босоо Монгол бичгээр амилуулан зурж тохижуулжээ. Волонтер Монголиа байгууллагаасаа бид нар маш олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг. Энэ бол их одоо нэг төслийнх нь. Бид нар ингээд Цэмбэр Улаанбаатарыг их одоо Сүхбаатар жижигхэн хөшөөг угаадаг ч юм уу, хүүхдийн тоглоомын талбай угаадаг тийм төсөл хэрэгжүүлдэг. Ер нь ингээд осло байгаль орчин нийтийн дэвшин зам талбай. Одоо ер нь нийгэмд одоо дандаа эрг мессеж өгөх зорилгоор сайн дураараа нэгдсэн залуучууд, оюутан залуучуудын байгууллага. Тэгээд манай бүх насныхан байдаг. Тэгээд манай хамгийн залуу гишүүн 14 настай, хамгийн ахмад гишүүн 65 настай. Нөхөн гарцын засвар шинжиллийн ажил нийтдээ 3 сар гаруй хугацаанд үргэлжилжээ. Нөхөн гарцыг шинжлэх төслийн ерөнхий уран бүтээлчдээр 18 настай ихэр эгчдүүс болох О Халиун, О Хулнаар ажилласан байна. Тэд харанхуй илэгдэж муудсан орчныг өөрчлөх санааг анх гаргаж, ханийн зургийн ерөнхий чиглэл загварыг өөрсдөө зохиожээ. Ингээд 500 гаруй сайн дурын залуусын дэмжлэгтэй уг гарцыг угааж цэвэрлэх будах ажил өрнөсөн байна. Хамгийн анх энэ төслийг яг хэрэгжүүлэхийг санаачилсан юм бол манай Ямада хаага. Тэгэд яг бид хэрэг нөгөө өмнө өөр сайн дурын ажилтай хамт ингэж хамтарч ажиллаж байсан хүний хувьд мэддэг. Тэгээд бид хоёрыг зурдгийг мэддэг байхгүй юу? Тэгэд ерөн бол ийм санаа байна. Тэгээд та хоёр энийг хариуцаад явчих. Тэгээд зургийг ингээд хариуцаад явчихаа гэд тэгээд санал нэгдээд санаа нэг таалагдаад тэгээд ихэлсэн байна. Энэ түнэлийг анх харахад ер нь ингээд булан тохойн амир мөө зөрчсөн. Тэгэл ингээд шалгаарн дөрөв цэцгийн хоог, бэлтай эдрийн зарим ингээд унж мудсан. Тэгээд нөгөө баахан гарафо гэдэг гэл хан дээр нөгөө амир 9 усын өсцөөс ахгүй юу. Тэгээд за энэ ханыг тэр жигт нь ингээд засаад Монгол уран зураг тэгээд ингээд шүлэг яруу найрагчдын ингээд ямиг бичнэ гэдэг одоохон хэлсэн санаа амар таалагдаад тэгээд яг энэ зурган дээр нь уран зургийнхаа яг талаас өөртөө зурж үзхийг амар хүссэн. Бүгдийн өөрсдөө нөө дэлхийн ертөнцтэйгээ танилцах үйл ажиллагаа энэ төрд бол зургаар олон юмыг илэрхийлж болдог. Тийм учраас манай хүүхдүүд ер нь орчноо өөрсдийнхээ хэмжээнд нэг том төсөв шаардахгүйгээр тогшуулах нь өөрсдийнх нь сэтгэн бодох ирээдүй цаашдаа бол дараагийнхын дүүнерт бас хэрэгтэй. Сайхан болсон байна. Баяр үргээ. Тэгээ одоо хойч үеийн одоо хан ман дээр нь элдв болсон ирээдчгүй дээ. Тэрнээс болгоно гоё болсон байна. Одоо юу гэх юм сэтгэлтэй л болсон байж шүү дээ. Тийм. Энэ дээр бол айгүй зөв зүйл гэж бодож байгаа. Хүүхдүүд өөрсдөө санаачлагаараа ийм сайхан юм хийж байгаад маш их баяртай байна. Тэгээ өчигдөр би яг ажиллаж байхад нь ирсэн. Тэгээд баавгийн тав сүрэнгуй зургийг айгүй гоё адилхан зурж ирсэн. Тэгээд
зураг зурж исэн хүүхдээрээ та нар өөрсдийнхөө санаачлагаар хийж байгаа мөкс өөрсдийнхөө санаачлагаар хийж байгаа ямар ч санхүүжилт байхгүй өөрсдөө хийж байгаа гэж байна. Тэгээ одоо өнөөдөр ингээд нээлтийг хийж байгаа юм байна. Айгүй гоё болсон байна. Нийслэлийн хамгийн их хөл хөдөлгөөнтэй бүс гэгддэг эл нүхэн гарцыг энхүү шинжилснээр хүмүүст цэвэр цэмцгэр аюулгүй орчинд зорчих боломж бүрджээ. Түүнчлэн залуусын энэхүү санаачлах нь нийтийн эзэмшлийн талбайг тогтчуулахын зэрэгцээ ямар ч хүн нийгэмд эерэг өөрчлөлт бий болох боломжтойг харуулж байна. Жанчуудаарч Баттарч, Сэргээ Тучков, Ice Global. Ерөнхий сайд хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргүүний ивэлдор болж байгаа үндэсний майханд цугларалт 2026 үйл ажиллагаа Наримлын Эрдэнэс хүүхдийн цусланд үргэлжилж байна. Цугларалтанд 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн хүүхдийн оролцооны байгууллагын 500 гишүүн хүүхдийн төлөө заа гэвэл заавал хий уриалгадор нэгджээ. Хүүхдийн төлөө гаргасан бодлого шийдвэр амлалт санаачлагыг бодит ажил хэрэг болгон хэрэгжүүлэх, хүүхдийн эрхийг хамгаалах үйлсэд хүн бүрийн оролцоо хариуцлагыг нэмэгдүүлэх зорилгоор хүүхдийн төлөө заавал заа хий юрээтэй үндэсний хөдөлгөөн орон даяар өрнөж байгаа. Энэ хүрээнд Монголын хүүхдийн зөвлөлийн 21 аймаг 9 дүүргийн төлөөлөл 500 хүүхэд Орхон аймгийн Наримлын Эрдэнэс хүүхдийн цусланд цуглаад байна. Тэд үеийнгийн дээрлэлт, захим орчны ялгарлан гадуурхал, хүүхдийн осол хэмтэл, аюулгүй байдлын асуудлаар дуу хоолойгоо нэгтгэх юм. За өнөөдөр Монгол улсын үндэсэг булан бүрээс 21 аймаг 9 дүүргээс 500 орчим хүүхдүүд цугларсан энэхүү сайхан майханд арга хэмжээ 2026 ерөнхий сайдын ивэлдор зохион байгуулагдаж байна. Хамгийн түрүүнд ерөнхий сайд учрлын засгийн газар бий болоод байгуулагдсанаас хойш хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийг бол хуралдуулсан. За энэхүү хүүхдийн төлөө үндэсний зөвлөл дээр маш олон хүүхдийн төлөө санал санаачлагууд одоо гараад өнөөдөр эхний амлалтууд бол ингээ бий болоод явж байна. Үндэсний майханд цугларалт 2026-гаар нийгмийн оролцоо ба хүүхдийн эрх, амьдрах ухаан ба манлайлал, нүүдэлчин өв соёл ба үнэт зүйл чиглэлээр хүүхдүүдийн дунд ярилцлага хэлэлцүүлгийг зохион байгуулна. Ерөнхий сайд хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргуун учрал тус цугларалтаас гаргасан санал санаачлага, уриалга зөвлөмжийг засгийн газар бодлого шийдвэртэй тусган хэрэгжүүлэхийн төлөө ажиллах болно гэдгээ уг үйл ажиллагаанд зориулсан илгээлттэй илэрхийлжээ. Ерөнхий сайдын ивэлдор одоо хүүхдийн төлөө заавал гэврээтэй үндэсний майхан цугларалт бол Орхон аймагт зохион байгуулагдаж байна. Энэ чуулганы хамгийн гол онцлог нь юу гэхээр энэ жил болгон болдог энэ үндэсний майхан цугларалтыг бид энэ жил Монгол Улсын ерөнхий сайдын ивэлдор хийж байгаа. Монгол Улсын ерөнхий сайд бөгөөд хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн тэргүүн ням асрын учрлын ивэлдор гэсэн учрал ахыхаа. Ингэснээр өөрөө ямар үр дүн эргээд гарч байгаа гэхлээр одоо Монгол Улсын төр засаг одоо шийдвэр гаргах төвчний ахагч нар маань эргээд хүүхдүүдэд сонсч эхэлж байгаа ийм гоё том одоо үр дүн эндээс харагдаж байгаа. 2000 км-ийн цаанаас хов нутгаас орон ирж энэ үйл ажиллагаанд оролцож байгаад үнэхээр их таатай байна. Сэтгэл бол маш сайхан байна. Үндэсний майханд цугларалт 2026 маргааш өндөрлөх бөгөөд төр эрдэнэ нийгмийн олон байгууллагууд дэмжин ажиллаж байна. Хүүхдийн төлөө заавал хий. Одоо үргэлжлүүлэн зарим үйл явдлын мэдээллийг цоо үгээр хүргэе. Төмөр замын салбар нефтийн бүтээгдэхүүнийг хилээр орж ирсэн даруйд нь шуурхад хэвэрлэх ажлыг холбогдох байгууллагуудтай хамтран зохион байгуулж байна. Өнгөрсөн хоногт 2475 тонн А92 автобензиныг буу хүртээд рүү илгээжээ. Энэ сар гарч сараа Сүхбаатар бомтоор 31 мянган тонн А92 автобензин орж иржээ. Газрын засгийн эрэл хайгуул хийж байгаа компанийн үйл ажиллагааг эсрүүцсэн иргэдийг 30 хоног баривчлахаар болжээ. Тодорхойлбол засгийн газраас 2024 онд гадаадын хөрөнгө оруулалттай Mongolia Faisen Energy компанид Дорнод аймгийн Баянтүм, Булган, Матад, Хөлбөмбөр, Сүхбаатар аймгийн Сүхбаатар суманд эрэл хайгуул хийх эрх олгосон. Энэ дагуу өнгөрөх 7 дугаар сараас үйл ажиллагаагаа эхлүүлсэн ч иргэд эсэргүүцсэн. Гадны компани руу халтсан үйлдэлийг хууль бус хэмээн үзэж зарим иргэнийг цагдан хойроод байна. Засгийн газрын 263 дугаар тогтоолоор энэ онд гадаад улсад тусгай зорилтоор гаргахаар нийт 350 шохор шувууг барих зөвшөөрлийг 11 аймаг гадаадын 4 улсын 24 иргэнд олгосон байна. Энэ дагуу 11 аймагт отог байгуулахыг зөвшөөрч 3 хоног тутамд хянан шалгаж гарал үйлслийн бичиг олгохыг аймаг орон нутагт хариуцуулжээ.
Нийслэлийн эрхлэн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч Төв Цэнгэлд хүрээлэн хариуцлагатай хувьсат компани гүйцэтгэх захирал хасан инх чаргалан үнэлгээний хороо байгуулж сонгон шалгаруулалт явуулахгүйгээр нийт 222.8 сая төгрөгийг нэр бүхий компанид шилжүүлж давуу байдал олгосныг авилгатай тэмцэх газраас тогтоожээ. Түүнчлэн тэрээр өөрийн компанийн зардлыг улсын төсвөөс гаргасан хууль бусаар албан томилгоо хийсэн мөнгөн шагнал олгожээ. Өмнөд Африкийн Бүгд найрамд улсын Сан Сити хотод пауэрлифтингийн өсөр үе залуучуудын дэлхийн аврах шалгуулалт тэмцээн үргэлжилж байна. Тэмцээний 53 кг-ын жинд баяр жаргал суултын төрөлд 180 кг-ыг өргөснөр алт, шагаалтын төрөлд 110 кг-ыг шахснаар алт, таталтын төрөлд 215 кг-ыг татснаар алтан медаль тус хүртээд байна. Энэхүү амжилтаараа тэрбээр залуучуудын дэлхийн аврах шалгуулалт тэмцээний нийлбэр дүнгээр төрүүлсэн анхны Монгол тамирчин боллоо. Британий Улаан хотод төмөр замын буудлын дээр ялалтын галт тэрэг нэртэй интерактив музей ажиллаж эхэллээ. 10 сэдэвчилсэн вагоноос бүрдсэн тус музей агаа охирны дайны үеийн үйл явдлыг гэрэл, дуу, чимэглэл, интерактив үзмрүүд ашиглан өгүүлдэг. Галт тэрэг музей өнөөдөр маргааш 2 өдөр Улаан хотод ажиллах бөгөөд үн төлбөргүй үйлчилж байна. Ice Club-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар ногоон дата төв барих эрх зүйн орчныг эцэслэн шийдвэрлэлээ. За дата төвийг сэргээгт хэрчимхүүж, мөн шинээр байгуулах дулааны цахилгаан станцын үйлдвэрлэсэн эрчим хүчээр ажиллуулахаар төлөвлөсөн байна. Дэлхийн улсууд хиймэл оюухан болон крипто дата төвийг хэдийнэ ашиглаж эхэлсэн. Манай улс сэргээгт хэрчимчний асар их нөөцтэй, мөн газрын гүндээ нүүрсний асар их нөөц бий. Тиймээс ногоон дата төвийг дээрх нөөцүүдэд төшөрлөн ажиллуулах бүрэн боломжтой гэж үзэж, ногоон дата төв байгуулах хууль эрх зүйн орчны асуудлыг хэлэлцээд улсын их хурлд өргөн барихаар болсон байна. Өнөөдрийн байдлаар манай улсад сэргээгдэх хэрчим хүчний үнэ 4 цент байгаа бол хамгийн их дата төвтэй Америкийн нэгдсэн улсад 16 цент байдаг байна. Тиймээс бүрэн боломжтой гэж үзэж байна. Одоо энэ сэргээгдэх хэрчим хүчний нарны болон салхины өртөг бол 4-5 центээс доошоо байгаа. Их хэмжээгээр ингээд үйлдвэрлэх тусмаа өртөг нь буураад байдаг. Энд бол ингээд гадаадын хөрөнгө оруулагчдыг маш их татдаг. Зөвхөн ингээд сэргээгдэх эрчим хүчээр дангаар нь ингээд дата төвийг ажилуулдаг, 24/7-оор байнга ажилуулдаг. Ногоон дата төвийг байгуулснаар уул уурхаагаас гадна өөр нэг санхүүгийн найдвартай их усэр бий болно гэж сайд мэдээллээ. Өнөөдрийн хуралдаанаар хэлэлцсэн бас нэг асуудал бол 2026-аас 2027 оны хичээлийн жилийн бэлтгэлтэй холбоотой асуудал байлаа. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа одоо гэрте орхин сургууль бол хамгийн сайн сургууль гэдэг одоо энэ бодлогыг, энэ хөтөлбөрийг бид нар энэ хичээлийн жилээс эхэлж хэрэгжүүлэх гэж байна. Хотхны одоо бага сургууль, төрөлцсөн ахлах сургууль гэдэг өндөр ачаалттай сургуулиудыг одоо дахин төлөвлөлтөнд оруулж нийт одоо Улаанбаатар хотод чинь баруун үндсэндээ 45-аас дээш хүүхэдтэй байгаа 1000 гаруй бүлэг байгаа шүү дээ, анги бүлэг байгаа. За ингээд хотхны бага сургууль, төрөлцсөн багц сургуулийг одоо бид нар шинжилэн зохион байгуулснаар бол нийт одоо энэ 1000 гаруй 45-аас дээш сурж байгаа хүүхдүүдийн ангиудын 80 орчим хувь нь одоо доошоо 40-35% руу одоо орох ийм боломжоор одоо хангах энэ ажлуудыг хийж байгаа. Ерөнхий боловсролын нийт сургуулиудын 50 орчим хувь нэрээд оноос өмнө баригдсан дулааны алдагдaltaй. 30-аас 40 сургууль модоор галдаг. Тиймээс засгийн газраас хүүхдэд ээлтэй эрүүл аюулгүй сургууль бий болохыг зорж байна. Эхний ээлжинд 100 сургуулийг ногоон ухаалаг аюулгүй сургууль болгох загвар төслийг хэрэгжүүлнэ гэлээ. Ухаалаг, ногоон ухаалаг эрүүл аюулгүй сургуулийн загвар гэдэг юу юм бэ гэхээр за мэдээж энэ сургууль бол мэдээж нөгөө эрчим хүч нь одоо сэргээгдэхин эрчим хүчтэй. Нөгөө сургуулийнхаа дээвэр дээр одоо нарны панел байна. За тэгээд дулаан нь бол нүүрс төлөхгүйгээр одоо газрын гүний дулаан гэдэг юм уу. За памп хитинг гэж одоо сүүлийн үед гарч байгаа шинэ технологиудыг нэвтрүүлсэн одоо ийм технологи дулаан цахилгаан нь өөрөө байгаль дээлтэй ийм одоо их усрээс одоо тэжээгдэнэ гэсэн үг тийм ээ. За тэгээд мөн усаа дахин боловсруулдаг. Хэрэгжилж байгаа хэрэглээнийхээ усыг саарл усыг дахин боловсруулдаг сургууль дээр захин боловсруулдаг. Ингэснээр 700 гаруй төрөмч сургууль 1000 орчим цэцэрлэгийг халаахад зориулсан төсвөөс жилүүр гаргадаг 418 тэрбум төгрөгийг хэмнэх боломжтой болно гэж мэдээлсэн юм. Үндэсний статистикийн хорооны 7 хоног тутамд гаргадаг үн ханшийн мэдээллээр гол нэрийн зарим барааны үн буурсан үзүүлэлттэй гарчээ. За харин орон нутагт бага зэргийн өсөлттэй гарсан байна.
Үндэсний статистикийн хорооноос 7 хоног тутамд гаргадаг үн ханшийн мэдээллээр Улаанбаатар хотод гол нэрийн зарим барааны үн өмнөх сараас 3.5%-аар өмнөх 7 хоногоос 1.6%-аар тус буурсан байна. Тодорхойлбол 1 кг хоньны ястай мах 26152 төгрөг болж 911 төгрөгөөр, үхрийн мах 31680 төгрөг болж 550 төгрөгөөр, үхрийн цуулан мах 36611 төгрөг болж 611 төгрөгөөр тус буурчээ. Мөн дотооддоо ургуулсан 1 кг төмс 2577 төгрөг болж 306 төгрөгөөр буурсан байна. Харин А92 автбензиний үн 3040 төгрөг болж 250 төгрөгөөр нэмэгдээд байна. Мөн нэг ширхэг өндөг 618 төгрөг болж 2 төгрөгөөр нэмэгдэжээ. Гурил, будаа, талах, элсэн чихэр, сүү, дизель түлшний үн өмнөх 7 хоногтой адил байна. Орон нутагт мах болон сүүний үн буурсан ч гурил, элсэн чихэр, цагаан будаа, А92 автбензин болон дизель түлшний үн тус нэмэгдэжээ. Тодорхойлбол 1 кг хоньны ястай мах 21455 төгрөг, үхрийн мах 25825 төгрөг, ямааны мах 18677 төгрөг, 1 литр сүү 3595 төгрөг тус болсон байна. Харин 1-р зэргийн гурил 18 төгрөгөөр нэмэгдэж 3201 төгрөг, элсэн чихэр 3 төгрөгөөр нэмэгдэж 4286 төгрөг, цагаан будаа 6 төгрөгөөр нэмэгдэж 4165 төгрөг, А92 автбензин 196 төгрөгөөр нэмэгдэж 3245 төгрөг, дизель түлш 29 төгрөгөөр нэмэгдэж 4634 төгрөг тус болжээ. Үндэсний статистикийн хорооны мэдээллээр өнгөрсөн 7 дугаар сард доллар, рубль, юаний ханш буурсан үзүүлэлттэй гарчээ. Харин энэ сарын байдлаар өссөн үзүүлэлттэй байгаа юм Монгол банкны хаалтын ханшнаас харцгаая. Өнгөрсөн 7 дугаар сарын нийгмийн эдийн засгийн үзүүлэлтээр доллар, рубль, юаний ханш суларсан бол евро мөнгөнд тэмдэгтийн төгрөгтэй харьцах ханш өссөн үзүүлэлттэй гарчээ. Үндэсний статистикийн хорооны бодлого хамтын ажиллагааны хэлтсийн дарга баасан 7 дугаар сарын ханшийн үзүүлэлтийг танилцуулна. Төгрөгийн Америк доллартай харьцах сарын дундаж ханш 7 дугаар сарын байдлаар 3586.8 төгрөг болсон байна. За энэ өмнөх оны үетэй харьцуулбал 195 төгрөгөөр, за өмнөх сараас бол 10 төгрөг 12 мөнгөөр суларсан юм дүнтэй гарч байна. За төгрөгийн евротой харьцах сарын дундаж ханш 4096 төгрөг 89 мөнгө болж өмнөх оны үеэс 95.2 төгрөгөөр, өмнөх сараас 2.1 төгрөгөөр чангалсан юм дүнтэй байна. За төгрөгийн рубльтэй харьцах сарын дундаж ханш 45.9 төгрөг болж өмнөх оны үеэс 56 мөнгөөр суларч өмнөх сараас 2 төгрөг 52 мөнгөөр чангалсан юм дүнтэй байна. За төгрөгийн юантай харьцах сарын дундаж ханш 529 төгрөг 29 мөнгө болж өмнөх оны үеэс 29 төгрөг 42 мөнгөөр, өмнөх сараас 1 төгрөг 42 төгрөгөөр суларсан ийм дүн болсон байна. Тэгвэл энэ сарын 18-ны өдөр Монгол банкны хаалтын ханшаар 7 дугаар сард 3580-аас 3593 төгрөгийн хэлбэлзэлтэй байсан Америк доллар 3594 төгрөг, 4083-аас 4110 төгрөгийн хоорондоо хэлбэлзэж байсан евро мөнгөнд тэмдэгт 4160 төгрөг, 527-аас 531 төгрөгийн хоорондоо хэлбэлзэж байсан бүгд найрамдах хятад ард улсын юан 532 төгрөг болж тус өссөн байна. Харин 45-аас 49 төгрөгийн хооронд байсан Орос холбооны улсын рубль 42 төгрөг болж буурчээ. Тодорхойлбол өнөөдрийн байдлаар Америк нэгдсэн улсын доллар 3594.40 төгрөг, евро мөнгөнд тэмдэгт 4160.16 төгрөг, бүгд найрамдах хятад ард улсын юан 533.7 төгрөг, Орос холбооны улсын рубль 42.28 төгрөгийн ханштай байна. Хүмүүзэгчдээ та бүхэнд 5 гарагийн мэдээний хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарал хандуулан бидэнтэй хамт байсан баярлалаа. Баяртай.